Байна юу? Нүүрс юунууд зөөгöd. Нүүрс зөөгöd байгаа. Тэгээ наа чинь талхыг чи харъя. Одоо хоёулаа бичлэг хийж байгаа. Дажгүй талх байна уу? Өнөөдрийн шинэ талх. Одоо ээж хэдэн настай болж байгаа лээ? А Та хэдэн настай болж байгаа лээ? Би одоо хэд болсон билээ? 90 нас. Насаа мэдэхгүй байгаа юм шиг. Явж гарч байна. Явж өгч байна. Явж байна. За. За. Ийм нэр одоо тэгээ өнгөрөн пад болох нэ. Арай болоогүй хоёулаа наахад 10 жил 100 100 хүрэх сайтай тийм ээ. Одоо хоёулаа ингээд ютуберүүд болно заа юу. Тэгээ мөнгө олдог ажил хийн заа юу. Ойлгосноо. Тэгээд хоёулаа хоол би танд хийж өгнө штэ. Тэгээ хоолыг нь идээд гоё байна, муухай байна гэж хэлэхгүй юу. Ер нь манай ингээ надтай байхад дуртай юу та? Дуртай юу надтай цуг байхад? Гоё юу? Тийм гоё. Ээ цааваас энэ юунаас л зөөгöd шүү. Ууттай юмнууд. Тэгээ танаа гэр лүү зөөж байгаа. Одоо энэ нүүрс юм уу? Нүүрс. Одоо нүүрсгүй бол хөлдөөд өгч штэ. <laughs> Манай хэр дулаахан байна. Манай гэр дулаахан байна уу? Дулаан байна уу? Дулаахан танайх хоолой. Танайх хөрнө гэж байх ба штэ. Дандаа дулаан гэж. Жигд байгаад байдаг юм а танайх. Жигд байдаг тийм ээ. Ээ манайхантай адилхан нэг город хүйтэн болгоол нэг дахиад нэг халуун болгоол нэг сэрүүн болгоол хожолгоод янз бүр болгоол. Янз бүр болохгүй. Дажгүй манайх бол нэг хэвээ юутай байгаа тийм ээ. Танайх бол хэв алдахгүй нэг журмаар л яваад байх юм. Угаасаа л. Харин тэгэл нөө дулаанаа сайн барьж байна тийм ээ. Тий. Өөр танаар сонин сайхан юу байна? Одоо энэ дээр ингээ юм ярина шүү дээ хоёулаа. Сонин сайхан юугаа ярих вэ? Ямар ч байсан 90 нас хүрсэн. <laughs> Тэгэл дажгүй л байна да тийм ээ. Тариа мариас нь сайхан байна. Яа яа. Янзын хөөрхөн. Хоёулаа нэг иймэрхэн дуу маркаар бичлэг хийн заяа.